Тэгэхээр нийтээр тэмдэглэх баярын өдөр нийтээр тэмдэглэх өдрүүдэд бас номын өдрүүдийг оруулж байгаа энэ хуулийн төслийг орж ирэхэд нь би бас байр сууриа саналаа хэлжсэн. Яг энэ тухайсан энэ асуудлын хувьд бол зохицуулагдсан энэ 5-9 дугаар сарын номын өдрүүдийг улс орон даяар тэмдэглээд 10 хэдэн жил болцсон. Хоёулаа ерөнхийлөгчийн зарлигтай ийм л өдрүүд л дээ. Заавал ингэж хуучлах хэрэг байсан уу юу л гэдэг асуудал. За яг одоо ингэ нэгэнт олонхоор асуудлаа яриад бичиг үсэг ном соёлоо дээдлж байгаа гэд ингээд нийтээр тэмдэглэх өдрүүдийн хуйланд нэмэлт оруулаад явчих. Ер нь зарчмын хувь цаашид энэ баяр ёслолын өдрүүд нийтээр тэмдэглэх өдрүүдийнхаа энэ жагсаалтанд одоо нэмэх асах юм дээрээ бол одоо бас бодлоготой хандж явах бол мэдээж хувь санаачлах эрх улсын хурлын гишүүдэд байгаа. Бид нар өөрснөө одоо энэ асуудал ингээд дэврээгээд янз бүрийн ажил мэргэжлийн энэ одоо олон өдрүүдийг энэ хуйланд нэмж оруулах гэдэг энэ асуудал цаашид үргэлжлээд авах гэдэг ийм болгоомжлол санал байгаа болохоор энэ би энэ саналыг байнга давтаж хэлээд байгаа юм. Тэгэхээр цаашид энийг одоо хуйланд нь одоо нэмж оруулах энэ олон өдрүүд гарч ирээд байх вэ? Энийг одоо зохицуулах юм уу? Одоо эсвэл нэг арай өөр маягаар харах энэ боломж нь одоо юу гэдэг? Энийг бол бас бүгдээрээ бас дотоороо бодолтой байхгүй бол бас ард иргэдийн дунд, олон нийтийн дунд баяр ёслолын өдрүүд чинь олон болчоод байна шүү. Энийг одоо бас эргэж харах нь зүйтэй шүү гэдэг ийм олон нийтийн санаа бодол байгаад байгааг бас та бүхэн маань харж сонсож байгаа хаа гэж ингэж бодож байна. Тэгээд энэ соёлын өдрүүдийнхаа нэгэнт хуйлаа батлагчвал энэ хоёр зарилгаа энэ хуйландаа нийцүүлэх асуудлаа бас энэ хуулийнхаа юмд бол оруулаад явах хэрэгтэй байсан. Тэгэхээр энийг бол одоо дараа нь эрх зүйн талаас нь анхаарна үздэй хурлын тамгын газар энэ хууль тогтоомжийнхаа асуудал дээр. Баярлалаа. За энийг хэлэх хэсэгтэр бас яригцсан нөгөө зарилгыг